Самтны тав хам бүгднтний өдөр өмдөг үргэлжил философ подкаст 20 дугаараараа тавхнтай инхүү уулзч байна. Энэ удаагийнхаан дугаараар голландын алдарт зураач дэлхийн урлагийн түүхийг бүгд нь өөрчилсөн гэж яригддаг алдарт зураач Винсент Ван гогийн дүүдэ битсэн зактлууд хэмээх инхүү гайхалтай бүтээлийн талаар ярилцах болно. Эдгэр зактлуудыг Винсент Ван гог өөрөө дүүдэ битсэн гар бичмэлүүдээс нь бүрддэх бөгөөд өөрийнх нь бүхэл бүтэн загтлуудаас сорчилж төвсөн хамгийн гол чухал загтлуудыг нь ном болж эмхэтгэж гаргасан цаагийн бүтээл байна. За тэгэхээр бидний өдөр тутанда эн тентэс сараад гоё сайхныг нь хараад гайхдаг одоо хөнгөн сэтгэлийнхэн гүйхэн өнгөн дээр дүгэндэг тэдгээр гайхалтай бүтээлүүд яг тэр уг зураачийн хувьд ямар ихтэ, их те савнасаа хэлсэн их нүлмс, цус, баяр хөөр, багтлах харуул, бахтрал ганцаард өөр гоник гансрал одоо өөр үгдгэн тэ туйлт цуцалтын түнд бий болсон бүтээлдвэ гэдгийг яг эдгээр цахаануудыг өөрийнх нь битсэн өгс өгүүлбэр бүх зүйлсийг нь уншчиж ойлгодук гэдгийг л яг энэ номын төгсгөлд над төрсэн мэдрэмж бол ийм байсан. За тэгэхээр энэ номоос төрсэн мэдрэмжүүдээ та бүхэндээ хуваалцахаар энэ удаа ханд угарыг бэлтгэлээ. За тэгэхээр гониктай чимшиг гайхамшигтай тгсэн хэрнээ за биш хэрмээр санааширмаар заримдаа бүр өр сэтгэл өвдмөр тэм хүчүүдээс бүрдсэн за ийм амьдралыг тулсан зураач байлаа. Тэгэхээр яг у хэн болгоно Ван гогийг зураар нь мэддэг. Гэхдээ гадны зарим нэг хүмүүс одоо их сургуулууд бүр Ван гогийн одоо энэ хүү бичсэн бичвэрүүдийг утгах цохойлын асар том одоо их сургуулж гэж үзэж судлалдаг ийм онцлогтой байгаа. Тэгэхээр бүгдээрээ түүний захаа болоод одоо амьдралынхан талаар энхөө подкаст дараа авч үцэцгээе яа. Тэгэхээр энэ подкаст одоо сэтгэлгээ илүү лог гэхээс илүүтэй мэдрэмж хүний амьдралын ямар гайхалтай бөгөөд гонгтай за санаашırmар, санаа алдмаар, дуу хоораамар юу ч үг гаргаха болох тэр олон мөчүүдийг Вангогийн амьдралаас хідүүлээд чадах ятгара хуалцъя гэж. За тэгэхээр Вангог амьдралынхаа туршид ерөөдөө 2000 га цахад битсэн гэсэн. Тэгэхээр Яг нь бол дундаж цахавчдаг хүний хөвдөө аавд үсгэж энэ бол асар их тоо. За тэгэхээр энэ хүү дүүдэй битсэн цагтлууд гэж нэрлэгдээд байгаа тэр дүүн хинбэ асуул гэдэг асуулт та бүхний дотор яалтч ургаж байгаа бах. Тэгэхээр дүүн болохоор Тё Вангоо хэмээх а одоо энэ куратор боיו эдгэр уран зургуудыг зарж өгдөг урлаг сонирхогч ийм хүн байна. Тэгэхээр эдгэр цагтлуудын 820 цагт нийтдээ Вангог дүүдэ бичсэн гэж төвчд үздик 820 захаг тийм ээ а харин зөрүүлээд Вангог дүүгээс нь ирсэн захаа ер нь бол 83 ширхэл олцсон тэгэхээр эндээс яг уу харагдаж байгааох тийм 10 захааны эсрэг нэг захаа түүнд хэржсэн гэсэн гэсэн одоо энэ номыг уншиж чахахад төрсөн мэдрэмж баг нэг юм байна хоёр хүний чат захидлын яг нэг талын уншаад байгаахгүй Вангогийн дүүдэ бичсэн захаануудыг уншаад байгаа а зөрүүд нь дүүн яг ямар захаанууд бичсэн бэ гэдгийг бол энэ захаан дээрээс за Вангогийн өмнөх цаханыч хариуд би ингэж бичлээ гэдэг цагтудаас нь л мэдээхгүй швх яг нөгөө нөг дүң, майнагэн, Хлээр, эг, мэдрэмжө, нө, чат ултэ, нэг дүүн ийм үг үсэг гүйлбэрвэцсэн байнаг нь хараахан мэдэх боломжгүй байгаа. Тэгэхээр яг төрсэн мэдрэмжийн үед нөгөө хоёр хүн чаталдсан чат бол тэ нэгнийхэн чатыг л ушаад байгаа юм шиг санагдсан. За эдгээр цахаанууда Вангог гараараа бичсэн яг мэдээж гараараа л чинь тэг дунд нь нөгөө нэг хар зургуудыг хавсаргаж зурж өөрийнхөө дараагийнхан бүтээх бүтээлүүдийнхаа яг их санаанууд яг юу зурх гээд байгаагэ дүүдэ өрчлөлж ярих та. Одоо бидний мэддэг алдартай уран зургуудын хамгийн анхны хар зургуудыг захиандаа хавсаргаж зурсан толгойлтуудч маш их байгаад байна. За тэгэхээр энэхүү гайхалтай бүтээлийг монгол хэлэндээ унших боломжийг олгосон за орс хэлнээс орчуулсан эрдэм хөвлийг газар болон орчуулагч гээ бэ гэрлээд үнхээр их талгарснаа илэрхийлмээрэн. Тэгэхээр ийм гайхалтай бүтээлийг монголчууд тэр үтэл яг вангогийн өөрийнх нь тэ үг үсэг битэн захаануудыг монголчууд маань ихэлнээр унших боломж бүрдэжээ гэж. За тэгэхээр хэдүүлээ. А подкастынхаа ихэнх хэсэгт тэ яг вангогийн хуу хөний амьдрал нь яг юу байсан бэ? Яаж яваад зураач болчихвоо? Тэ түүний амьдрал нь одоо гунигтай, гансармаар, гайхамшигтай л гэдэг. Тэрнийх нь яг уг өрдөч нөхцөл нь юу байваа гэдэг талаар бүгд тээр ихэл ягч. За тэгэхээр вилсент вангог бол 1853 он төрсэн. За энэ хүү Тэгэхэд хүлээж авад байгаа дүү Тё Вангаг бол 1857 он төрсэн буюу дөрван насор дүү байх. За нэмэт хэлэхэд Вангаг бол доороо дөрөнтүтээ а ер нь бол ихэсгээ зургуула байгаа юм. А гэхдээ Вангагийн гэр бүлийн уур амьсгал нэг хачирхалтай юм баясна. Аав нь олон нөгөө христийншний номлогч хүн. За тэгэд Вангаг ус өмнө нэг хүүхэд хараад интсэн. За тэр интсэн сэтгэлийн ха уу гоныг дав чадталгүй байж хаад вангогийг төрсөн вангогийн яг хүүхэд нь сан тэр өмнөх үе гашуун арилаггүй одоо үйдэн төрсөн учраас вангогийг үл хайхрах үл тоох асуудал маш их байсан гэж багаас нь тайдман тэр а лонг винсент гэдэг канаг үсгэх юм бол тэрэн дээр бүр ойлгомжтой гарна ав нь библий шагаад вангогийг тоохгүй эйж нь бүхэл бүтэн амьд хүн байсаар битэл өмнөх хүүгийнхаа оршуулга үе гунигаасаа сал чадахгүй байсаар хаад тингэд тусаж байгаа нөхцөл байдал харагдана. За тэгэхээр Вангог мань хув өнийхөө үеиг 15 настайгааса уралг бол ерөн сонирхож ивэлсэн байна. За 20 тоогоосоо яг ав гахахын уран зураг зар хажилт нь тусалж. Ер нь бол урлагийн салбар юм байт юм байна. Өөрөө тэр нэгэ дуртагаа мэдэрч за ингэж авчихсан байна. За ингэд Вангогийн зураг чулсан шалтгаан бол юу гэдгийг багасаа мөрөөдсөр хагаад болсон гэдэг юм уу? Эсвэл багдаа их зура хавьяастай байсан, гарын эвдүутэ байснасаа бэсэн болоод л юурээс болоог. Вангог эхлээд аавынхаа шахалтар одоо номлогч болох гэж нэг үтсэн, заа багш болох гэж үтсэн, хилний багш болох гэж үтсэн, за тэр үтгээл өчнүүн л ажилууд хийж үтсэн. За ингэж явсаар хагад аав нь ч үлэн сөөрдөггүй, гэр бүлдэч байр суурьгүй нэг л болж ихв хэвээрээ. За ингэдэг тё дүүн ахта зөвлсөн. Та ер нь өөрийнхөө яг багдал сонирхдаг байсан сонирхлоо хөгөөд зураач болоолиа ас юм бэ гэж. Тэгэхээр <гай> Вангогийг яг зураач болох шийдвэрт нь хамгийн том нөлөөлсөн хүн бол яалтчгүй дүүн нэгэн. Тэгээд Нэ тиймдээч насан туршдаа энэ дүүтэйгээ захаагаар харилцаж өөрийнхөө яг н уран зургийн сэтгэлгээ, бодол санаа мэдрэмжүүд бүхэл зүйлсийг дүүтэйгээ хаолтж исэн ганц шалтгаан нь угаса анхаасаа өөрийгөө ойлгож хүсэл мөрөөдлөөсөө явх тэр одоо түлхэцийг нь энэ тёо гэдэг дүүн өгсөн байдаг. За тэгэхээр та бүхэн маань гайхаж ч магадгүй Вангог ер нь ийзээр зураг зурдаг болсын хідэн зураг зурсан ямар зураачийн сургалт өгсөн ямар одоо жишээтэй шкоалтаа гэж ирдэг шиг энэ сурганы арга барилаар дамжсан байх гэж за энэ бол бүр ингээд би өмнө мэдгүүлэж илдэ. За мэддэггүй олон байдаг бах зарим ч ус мэддэг ч юм бий ч магадгүй Ван гог л юуросоо 27 наснаадаа зураач болсон. 27. 27 гэдэг яг бусад тухайн үеийнхэн зураач гэдэг юм яг урлагийн салбарт хөл тавьж байгаа хүмүүсийн хувьд л маш одоо хожуу тий Нилийн тим хөкшин болсон хойноо гэх юм уу те. Нас 27 гэдэг чин. Хажууд нь бүр 16, 4, 5-аас ах хөл азоучч нар зөндөө байхад бүхэл бүтэн яг өөрийнх нь зарим хүний карьер нь тогтчихсэн үед боيو 27 наснаа зураач болсон баг. За ингээд 27-оос ахулаад Вангог 37 хүртэл зураг зурсан. Тэгэхэр нь хүртлэе гэдэг үгийн цаана өөр юу байгаа вэ гэхээр 37 наснаада Вангог маань нас хэрнээсэлсэн гэсэн үг. Тэгэхэр энхүү 10 жил дэл түүний зураач болсон уралгтай ханилсан энхүү уран зургийн ертөнцийн өөрийнхөө амь би оо сүнс сэтгэл санаагаа уусгаж өнгөрүүлсэн энэ 10 жил дэл түүний урлагийн амьдрал өрнөж бас өөрийнх нь оо амьдралын сүлийн 10 жил өнгөрсөн гэсэн үг. За тэгэхээр Вангогт бол яг энэ миний багшаа энэ миний оо уран зургийн сургуул гэж хэлэх тийм сургуул багш бол ёрөөсөө байгаагүй. Яг амьдралынхаа туршид эдгээр заханд дэрэн ч гарч байгаа нэг 2 3 сар а зарим нэг сургуулийн одоо уран зургийн академид орж үдсэн ямар хө юм бол гэж өөрөө сонирхож үдсэн тохиолдлууд байгаа а г<div>в чиг бүхий л уран зургийн хаантер суур гаргалга суур өнгө тавилт зохиомж гаргах те эдгээр бүгдийг нь вангог өөрөө одоо пар практик дээрээ алдаж онож одоо уншиж судалсан зүйлс бусад зураач нараас одо иш татаж авсан хуулбаруудаас үндэслэхэд одоо сурж авсан байна. За энэ дунд яалтчгүй нэг зүйлийг дурдахгүй бол болохгүй. Тэр нь юу вэ гэхээр Вангог өөрөө асар их хар зураг зордог гэсэн. Хар зураг. Хар зураг гэдэг өөрөө яг дизайны салбарт ч гэсэн яг ямар байдаг вэ гэхээр тухайн бодит санаагаа бийжүүлж одоо эцсийн хуулбарыг гаргахаас өмнө маш олон хуулбарыг туршиж харах боломжтой хямд төсөөр санаагаа бийжүүлэх арга байдаг. Тэгэхээр Вангог өөрөө амдэрлийнхаа туршид баг 1100 гаруй хад зурэг зурсан. 1100 гаруй хад зурэг. За, уран зураг буюу яг одоо өнгөд тийм торсон будгаар за өөр одоо будгуудаар зурсан зургууданд 900 гаруй зурэг. Нийттэй 10 жил амьдрахдаа тэрээр 2000-аад яг одоо өөрийн артворк буюу англиар бүтээл төрүүлсэн байгаа. 2000. За, тэр үтгэл бүр яг Амдэрлийнхаа өргөл бүтэемчтэй ууудтай өдөрт 3-300 зург зорддог байсан гэж байна. 3 орond зург. За түүнийг таньж мэддэг хүмүүс хэлдэг л дээ. Яг ингээд нгоо бичрүүдээс нааад үзгээ. Захиан дэрэн ч гарч байгаа. Юу нь ал амьд байх одоо ууинхээ сүүлийн 10 жилийн за сэрүүн байх ууинхаа ер нь баг дийлэгтэн зург зорддог байсан гэж. Тэгэхээр боссод одоо югдгийн видео бичлэг, докюментари те баримт кинонодыг тайд мань үзэх юм бол харагдана. Юу харагдах вэ гэхээр асар их ажлын youtube-тэй хүмүүс Яг та work эдэг хилээд байгаантэй ажлын өссүү юм суулсан бол дуусгаж чаддаг. Одоо өөр юм сатаардаггүй ажилдаа маш мэринтгий ийм хүн байсан байна. Тэр үтгээл яг энэ уран зургийн салбар дээр өдөрт 3 уран зураг төрөрна гэдэг бол асар өндөр тоо. Тэгэхээр асар өндөр ажлын эдэгтэй ийм хүн байсан байж таарж байгаамаа. За, гэрүүлийн байдлын хувьд бол Вангог бол харамсалтай нэгч хөөгдөв. Хөөгдтэй бол чадаагүй за гэр бүлтэйч холч өөрнөл чадаагүй гэж тийм ээ тэгэхээр тухайн үеийн уран зураачдын бүтээх хэл шил сооч сэтгэгчт яруу найрагч тендерл яагаад юм байдгаа тухай вангав өөр асар их хэрэгцүүлж өөрийнхөө амьдралын сүлийн хэдэн зүйлүүдийг одоо өөртөө найдал эмэгэлдэх хувь тавилангаар дуусж байгаа зураачдын түүхтээ гоншиж арайч миний амьдрал ийм болчих байх гэж бодсон чинь болчихлоо шүү зэрэг захаан дээр нь бас гарж байгаа тэгэхээр эдгэр захитлуудыг миний хувьд бол яг норч уусан хэмтэл маш сайн болсон гэж оطاء мэдрэгдсэн. Тэгээд одоо уншчихад яг Вангог гэдэг тэр одоо гайхалтай зураач ин өөрийнх нь битсэн үгсгэй ингэж ихэлдээр унших болсон. Үнэхээр гайхалтай санагцангч. За. Тэгэхээр аа бид нар одоо юу гэдгийг өнөө үед чи ингээл би бинтэгээ чатаар харилцаалтай. За имэйл дээр өсрөөл нэг хоёр параграф бичэж энег үү? За бусад үед бол баяраар л би бинтэд цахиа өгдөг те. За тэр цахиа нэгч урт байж чадха болсон. Одоо Facebook-ын чат ч юм уу, өлдөв чатан дээр бичсэн текстүүд ер нь бол тэгэхэд одоо ансенд хийхээс ахуулаад чатын уст нь өлдөв долоо юм нас болоод ингээ үлддэггүй шүү дээ. А тэгэхэд тухайн яг энэ 1800-ад оны сүүлч за ер нь одоо энэ дижитал ерний өмнөх үеийн харилцаа ямар гой үлдцтэй байваа гэж над бодогдож байгаа. Югс үгүйхээр бид нэр одоо ингээд жижигхэн жижигхэн бичвүрээр хоорондоо харилцаад бидний бодол санаа мэдрэмжүүд бүртлэн ингээ тийм жижигхэн богинохан байдлаар харилцаад байгаа хөөхгүй. А тэгэхэд эн захиталны харилцааны үед тухайн хүн өөрийнхөө бодол санаа мэдрэмж за ирээдүйд юу төлөвлөж байгаа өнгөрсөн лоонот юу мэдэрсэн гэдээ маш топ тодорхой ингэж харилцах маш тийм одоо цогц гой одоо арга байжэ гэж ер нь бол бодгцэн. Тэгэхээр иргэгийгд багы захаа бичих тийм харилцааны хэлбэрийг сэргэмэрч юм шиг санагдсан. Ийм мэдрэмж бас давхар төрж исэн. Тэгэд вангагийг би бол ер ихэд бол биширсэн. Да юуг нь биширсан бэ гэхээр мөрөөдлийнхөө төлөө яаж тэгж их асар их хүсэл тэмүүлэлтэй чин сэтгэлээсээ ингэж зүтгэж хаддаг хүмүүс бэ гэдэг маань над бүрэн гис багтмаар санагдчихсэн. Тэгээ яа гэв юм бэ гэхээр Бангко гооро асар ядуу бүхэл өдр тутмынхан амьдралаа сахуулаад төрөөс хоол унтаага дүүгийнхаа тэр Чо гэдэг дүүн дэвэн тэтгэж бүх зардлын даадаг тэр орчин нөхцөлд мөрөөдлөө хайхгүйгээр өдрийн бүхэл цагийнхаа Одоо зураг зурж өнгөрөөж тэр үтгэл энэ дээр бүр нэг сонирхолтой факт гарна. Дүвгийнха явуулсан мөнгөийг авах будгийнха мөнгөнд хөрөхийн тулд одоо үндсэн хямтхан байдаг үндсэн хэдэн өнгөөс худалдаж аваад бусад бүх өнгийг найруулж гаргадаг гэсэн байгаа. Одоо илүү өнгө худалдаж авахгүй төлөө гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ингэч мөрөөдлийнхэн төлөө бүр ингэж шунаж одоо өлсгөлэн явж тэгсэн хэрнээ дотоод ертөнцийн Вангогийн хувьд хизээч тэр гадаад Ахуйхын ядуу байдал, ахуйхын хэцүү зовлон зүдгүр дотоод ертөнцийнэ бүлэн горцол чадаагүй нөрөө хамгийн гайхамшигтай санагдсан. Югс өгөхөөр бүхэл хүмүүс гадуур хаад амьдда нэг их ширэг зураг зарсан шв. Энэ бүр аимшигтай тоо шт те. 2000 гаруй бүтээл төрүүлсэн хэрнээ Ван гог амьдралда нэгч зураг зарж үзеггүй биш нэг их зураглаар зарж үтсэн. Тэр нь бол тэгте бүр амьдралын хөжив сүүл үед байгаад байгаа. А тийм байж ич Тэгэд хүмүүс гадуурхан за дүүгээс мөнгөний хараад за тэгээ би энэ муу би нүд нь хайртай эмэгтэй тань тоогоогүй гэр бүлийн амьдралын бүтээгөө хүүхдтэй бол чадаагүй ийм хэцүү зовлонгийн дунд дотоод сэтгэл дотоод сэтгэл хөдлөл зүрхэндээ тэр гадаад өртөнцийн булингар хэцүүг одоо хэр бүртгийг оруулахгүйгээр хорын өртөнциг тийм сайхнаар нь харсаар байгаа дуусна өөрөө надмаш гайхалтай санагдц цициг энгийн ахууг те гадаа зүгээр тарайланга хатж байгаа тарайчинг уурхад өдржин ажиллаад гарч ирж байгаа тэр одоо нүүр ам нь битүү нүүрс тортог болсон тэр хүний энгийн ахуугаас гон сайхныг харч чаддаг тэр чадвар нөрөө вангогийн өнөөдрийн ийм алдартай болоход нөлөөлсөн хамгийн том нарийн зүйл нь юм болов уу гэж санагдсан байна. За тэгэхээр вангогийн яг энэ амьдрал уран зураачийн энэ 10 жил Аршин тогтноход хамгийн том нөлөөлсөн хүн бол санхүүгийн хөвч төр сэтгэл санааны хөвч төр тусалж дэмжижсэн ганц хүн нь түүний дүү байх. Тэгэхээр дүүн өөрөө урлагийг ойлгодог, ахыгаа ганц ойлгодог бага хүн байсан гэж хэлэхэд одоо хэлсдэхгүй. За мөн дээрэс нь дүүн өөрөө бас уран зураг, зурхагийг хүсдэг боловч одоо ажиллаж олсон мөнгөө цаланга ахта өгдөг байсан нь яг ингээд нэг тийм өөрийнхөө хангац амжаагүй хангагтаж дуусаагүй хүсэл нь ахын биелүүлээд байгаа юм шиг тийм мэдрэмж ус над дондож одоо төрж ирсэн гэж тийм ээ. Тэгэхээр бид тэгэхэд одоо өөрснөөсөө бас асах хэрэгтэй санагдсан л да. Бид нэр ер нэг ингэж ямар нэг юм ингэж толтолн одоо хүсэж байгаа юм уу? Бид нөрөөдөл гэж ярьдаг хүсэл гэж ярьдаг түүнийхаа төлөө ийм хэмжээний зүтгэл гаргаж чадчихээнүү гэдэг одоо мэдрэмж ялцч өтөрсөн. За ягаад ингэж төрсэн бэ гэхээр вангог бүр хамаг мөнгөө туугс мөнгө авч байгаам чи илүү туу мөнгөгүй бас чадахгүй. За тэр гойх тоолондо вангог бүр ингээд бүхий л одоо зарглаа нэгт нэгэн гүү тооцож яг юуны төлөө энэ мөнгөгийг аваад байгаа миний түрээс тед болж байгаа. За би яг 13 хоног хоол идэхэд тедэн төр болно. Гэтэ би хоолч учраас төө зүгээр талах идээд явхад тед тоолмн гэх зэрэгэр тооцожогод явддаг байсан. За ингэж явж байхдаа бүр энэ цагт дунд нь гарч байгаа мах идэхгүй бүтэн харасжил болж байгаа юм ах идвгүй. Тэгэ энэ дургууд дэч юм уу идвгүй дэ биш. Ягадгүй гэхэр мөнгө байхгүй. Аль болох өөрийнхөө нөгөө нэг канвас те зураг зураг хавтан будаг биернтэ хамаг мөнгөө зорцуул зарцуулсан. Тэгэд нэг хатсан нэгмүү талахыг болонгас нэмтэлж ийдсэрэгээд өдөг ходруу хонорыг өнгөрөөдөг байх ч шиэт те. Тэгэ ингэж явсан ч гэсэн мангогийн дотоот төр яг зураачийн ха одоо сэтгэл тэмүүлэл уран зургийг хайрлах хайр нь бол бөхөөгөө явсаар ирсэн. За яванда нэг одоо нэг одоо юу гэдгийг гайгүй мөнгө олоод тий 6 сар нахдıkгүй гэж яагаад нэг хаал идэх болоод идлээ гэхэд бүр ингээ хаал нь олохгүй ирсэн гэж байгаа. Одоо би энэ хүлээж авч чадахгүй. Тэгээ сүүл үргээ бүр ингээ би энэ хүлээж хаал хүлээж авч чадах байлж ахчих шиг тийм ээ. За ингээд гадаа зурд сууж их зурж зурдаг байсан. Одоо тариан талба дээр гадаа За харин өвл бол гадаа сууд сурч чадддггүйсэн. Яагаад гэхээр хоол муутаа очихнас ходоод нь сайн ийлч гаргаж чаддггүй, тэгээ амархан бэрч ч гэдэг талтаа. За ингээд Вангог маань ерөөхдөө нэг юм жоохон эцэж торсон, ядарсан, зүдэрсэн а бүтэн биеийн одоо ирч хүч маш сулбор хирнэ. Яг тэр сэрүүн байх үед зурганда бүрэн уусж, зураг зурдаж ах тэр процесс таага бүрэн нэг болж яддаг байсан. Энэ митрэн жүд нь яг захтлуудаас нь яалтчиху харагдана гэсүг. За тэгэхээр Вангог энэ сагтлууд дээрээ яг дүүтэйгээ юу хуулцдаг байсан мэгэхээр өөрийнхөө одоо жишээ нь хүнтэй ярилцмаар байгаа бусадтай хуулцмаар байдаг бүхэл зүйлсийг хуулцдаг байсан. За энэ дотор нь түүний дараагийнхан зурхаж байгаа зургийнхан өнгийг яаж тавих вэ? Би одоо өчигдөр харсан үүлнийхэн өнгийг гаргахад аль аль өнгийг холчихвол зөв гарах гэдэг тухайга. За өөр одоо тухайн цаг үеийнхэн уулт төрин асуудал Юуны зураачдарын ховь тавлангийн тухай, за хүний амьдралын философийн тухай ингэж дэлгэрэнгүй бүхий л зүйлсээ одоо нууж no хаалтгүйгээр дүүдэ захинда одоо бичдэг байсан нь өнөөдөр бидний гар дээр байгаа энэ ном одоо бүрэлдэн тогтоход их хүн нэр оруулсан юм эм... э, байна. Тэгэхээр Вангог маань ер нь бол сөрүүн байх цагийнхаа бараг 70-80% д зураа зураад үлдсэн 10-20% д одоо захаага бичиж, захтал харилцаага бичиж үлдсэн хөтөөвд нь ахын амдарла авч явдаг ийм хүн байсан байна. За тэгэхээр Вангогийн уран зураг а тухаяа ярихын тулд ялцч түүний оо урсгал чиглэлийн тухаяа ярих шаардлагатай болно. За Вангог бол пост импрессионист гэдэг чиглэлийн зураач. Одоо пост импрессионист гэдэг чиглэл маань өөрөө өмнө нь ямар чиглэлсэн бэ гэх импрессионист гэдэг одоо ийм уран зургийн хөдөлгөөн та тий чиглэл явсан юм байна тий за ингээд үүний дараагаар гарч ирж пост буюу импрессионизмын дараа үеийн төлөөлөгчдийн нэг гिच уран зураачийн хувьд төрэр явдаг за энэ пост импрессионист төлөөлөгчдийн бусад төлөөллүүд бол гон за вангог өөр бусад зураачнаруус хамааралдаж явдаг за энэ пост импрессионист урсгалын одоо гол онцлог нь болохоор өмнө үед байсан байгалыг дүрслэх төрслөн яг тэр байгалийн төрөл өнгийг гаргах хэрэгтэй гэдэг санаа байсан бол Ван гог яг одоо байгалийн төр өнгийг н бага чигээр нь гарахас илүүтэй одоо өөрийнхөө тэгч мэдрэгдсэн мэдрэмжтэй өнгийг буулгах тухай илүү хорт хурц тод өнгүүдийг одоо уран зурагт тэр тусмаа байгалийг дүрслэхэд оруулж ирснээр онцлог гэж одоо дурддагдаа. За энийг бол илүүтэй уран зургийн салбарын За уралгийн салбарынхан илүү сайн ярих бах. За миний хувьд бол ерөхийн ингэж яг энэ сэгийг бол илээд өнгөрч байгаа юм шүү тайт маань ойлгоорой. За тэгэхээр Вангог загтлуудда бичдэг байсан тэдгээр зүйлсд мөн өөрийнхөө одоо амьдралаас амьрал дотроос нь илүүтэй энгийн ахугаас харж олж харсан гоо сайхныг ахаанда дуртад байна. За Вангог бол өөрө бичиж байгаа юм л та. Надад бол хот газарас илүүтэй хөдөө газар илүү зохих хүн байна аа. Яагаад вэ гэхээр хөтөө байгаа хүмүүсийн ахуй амьдрал өөрөө хамгийн игэл хэрнээ гүн ажиглаж өдр тутмийг нь харах юм бол хамгийн тийм ариун нандин одоо гоо сайхантай байдаг гэж хэлсэн байна. За ингээд Ван гог мань өөрөө тийм одоо югдгийн зурхийг хөссөндөө тэр нэг санлыгч юм уу те зурааг. Тэр нэг өөрийнхөө муудаж навтарсан готлыг зурааг тэр наранц цэгийг зүгэрч нэг зурааг. А шалтгаан нь юу ирсэн бэ гэхээр түүний санхүүгийн боломжтой бол шууд тамаарна. За юу гэсэн үг вэ гэхээр Ван гог тухайн юм бусад зураачнаар бол ингээд Парист те хотын төвд за модель болох хүмүүснөөр илүү алд бацтай мөнгөний төлөг чадвартайсэн бол Ван гог өөрийгөө зурулах тэр моделийн хүнийг олох төлбөрийг төлж чаддгүй. За тэр нь өөрө их ховор олддог байсан учраас арга барсан үедээ тэр өөрийнхөө нэг хоёр муутсан гутлигч юм уу те За тэр нэг хоосон өөр их өрөөнд байгаа сандлыг зурсан байна. За энэ бүхэн Вангог өөрөө юг хөвгүүлж ирсэн мээр өөрөө цайн дараа бүтсэн байна. Энгийн ахуйгаас би гоо сайхныг нь олж харч чаддаг болсон гэж хэлж байгаа. Тэгэхээр Вангогийн бүрэн төмс идэгчэд төмс идэж буй одоо тэр уурхаччтыг дүрсэлсэн нэг зураг байдаг. Тэр зургийг та бүхэн бас хараарай. Тэр зурагт юу дүрсэлдэг вэ гэхээр бүхийлд гэр бүлэрээ уурхаад өдөржинг анчлаад битүү ингэж юм харах хөө төртөг болсон уурхаачин гэр бүл орой хоолндо төмс чанжиж байгаа тухай зураг байгаан. Тэгэхэр Вангог тэр, тэр дөрслүү дөөрөө ингийн хэрнээ яг тэр бүхийл өдөржин гэр бүлэрээ хөлсөө туслалж олсон тэр мөнгөөрөө хоолтдож авсан төмсөө оройн жижигхэн динггийн ханд иргэд идж байгаа тэр гэр бүл гайхамшигтай гоох сайхан санагдсан учраас тэрийг зурж гаргасан байх нэ. За тэгэхээр 왕거гиг юу нэг юм ингээд хараад үзсгэлэр амдрал нь яаж ч модус сөрж ирсэн хизээч дотоод итгэл хүсэл аа тэр дотоод нүдний галаа алдаагүй тийм сайхан одоо хүний хайлан гэдэг шиг тий төсөөлөгдөж байгаа. Өөрөө ядарсан байж ич өөр босоод нэг ядарсан хүн туслах тэр хүсэл нь өөр маш их тийм дэврэнг хүсэлтэй За жишээ нь яасан гэхээр энэ өөрө түүний хайр сэтгэлийн адрмат амьдрал руу бас нэг жишээ нь бол чөөрнөл та. Яасан бай гэхээр Вангог гооданд нэг гуйлахчин эмхтэй жирэмсэн. Үүнхээр одоо хцуу амьдралтаа харагдаж ахаарн. Жирэмсэн байгааг нь өрөвдөд түүнийг хоолж ундулж тэнхрүүлээд за төр хэмлэгийн хөртлөө өөригөө яа гэж ичдэ. Олж өгөөд за анги хажуудаа байлгаад амьдруулсан байна. За тэр эмхтэй нь бол өмнө бие үнлэгч байсан юм хүн төвийн үйлчилгээ болцсон гэсэн чинь за ингээд тэр хүнийгээ бүр ингэж хажуудаа байлгаад өрөвдөж тэнгэсээр агаад цагталтай дүүдэ битсэн байгаа. Энэ өрөвдмөр нэмхтэний төлөө миний хийж чадах багы хамгийн дэд зүйл бол энэ нэмхтэтэй гэрлэх юм болоо гэж битсэн байгаа. За ингээд тэр хоёр хэсэг хугацаанд хамтраа амжирсан за гэрлэг шатрууга ороод эхлэх үед нөгөө нэг нэмхтэний талын гэр бүлийн хүн нь оо та ахм дургуутсч бөө юм болч те за нөгөө нэг эмхтэн ч гэсэн тийм бас ойлгохгүй юм бол байгаагүй өмнө бие өмнлөгч байсан дээрэс нь вангаг өөрөө цахаанда битсэн байгаа. За энийг би зөвөч өрөөг яг вангагийн өөрийнх нь үгийг хэлж байгаа шүү. Аа нэгдүгээр тийм ч одоо гой сайхан хүн биш. За дээрэс нь урлагийг ойлгодог, ном уншдаг, утгагүййн сайхан нэг ойлгодог. Яг л энэ хөдөөний бөглөө тосхны годом шиг ийм хүн аа гэхдээ би Ахон энгийн одоо тэм даруухан зүйлсээс голсайхныг олж хар сураг бол энэ ин хүнд ингэж татагдахгүй байлаа гэж хэлсэн байгаа. За ингээд нөгөө нэг юмхтэн бас тэм зүгээр нэг Вангогийг тааман байлгдаггүйсэн. Зүгээр ямар шалтгаангүйгээр Вангогийг хартаад сүүлрүүгээ хор ууж өхнө гэж тээраад хор уугаад тээ татж унаад бөөм болоо тэрнээс олж Вангог манаас өөрийгөө яаг гэж хоол унд муутаа тээ их зүхэн амьдралтаа ярнээс сэтгэл санаа нас тухайн үедээ багтарч хэцүүдэж явсаар за ингэ тэр хоёр маань бас хоёр тийш өлнө. За уг нь бол Вангог анхныхан яг чин сэтгэлийн өөрийг нь ингэж бүтэн донслогж одоо явсан хайртай хүн нь бол тэрэр үеэлтэй хайртай болж исэн баг. Үеэлтэ. За ингэдэ үеэлтэй хайртай болоод энэ л ерөөсөө миг миний амьдралын одоо чин сэтгэлийн хайр гэдэг мэдрэмж энэ төрөө тэр сэтгэлээ хөтлөгдөж түүний хойноос ихэж гүйсэн Килих нь гадаа очиж зогсож, хаа явсан газар нь дагаж явсан боловч уг үеийн онцлог энэ явдлаас суулж Вангог автаага ихээхэн өвдрэлцэж, модлцож баг хооронда харьцаа билжсэн төлөвлөлт байга. За тэгэхээр тэрэр тэр юм их тань бол Вангогийг бүр аа тоох нь битгий хэл нэг нүдээрээ ч хараагүй. За ингээд Вангог мань яг энэ чинсэглэхийн хайраас шантраад өөрийгөө энийг хүртэх хэрэггүй хүн гэдгээ хүлээлч өрсөн юм. За ингэдэний дараа сайн нээдэг тэр одоо жинэмсэн имэхтэйг хэсэг хугацаанд хаан тамдирсан. За ийм багаа гэсэн үг. За тэгэхээр Вангогийн хайр дурлалын амьдрал бол ер нь бол бас тэмчиж тэмчижсээ ч их байхгүй. Ер нь бол ямарч бутэлтэй байгаагүй. Тэрэр ганц бие авсараагаа дууссан. За ийм байна гэж. За Вангок мандан ганц яг өөрийнхөө уран зургийг зураад явахаас илүүтэй яг тухайн үеийнхэн ортог айлах уран зураачд байдаг асуудлуудыг ойлгож мэдрээд ер нь бол одоо санхүүгийн асуудал тухайн бүхэл зураач нарт байсан зурага зурхад хэцүү байсан, алддаггүй байсан, хаан зархаа, яа зархаа мэддэггүй байсан. За энийг шийдэхэр зураач нарын нийгэмлэг байгуулах нь гэж өөрийнхөө дүүтэй хамтарч нүлээн олон оролцоо хийсэн боловч ер нь бол бас одоо бүтэлдээ болоагүй. Уг нь бол яг одоо одоо гэх хэрэг юм бол тэ зураачдын холбоо гэдэг ч юм уу. За ингэж нэг нэг нэгэ дэмжиж ажилддаг зураачдын ийм нийгэмлэгийг үсэх гэж ер нь бол нилээдгүй хичээсэн ийм бас тохиоллууд байга. За тэг энэ а хэсэг дээрээс Вангогийн хийсэн бас нэг орлдлого. За энэ цахан дээр ер нь гарддаг тэг та, тайд манас киног одоо олоод үзээрэй. Yellow House буюу бай, Шар байшин гэдэг нэг кино ага. За тэр кино юуны тухайн кино гэхээр за Вангогийн дүүн бас нэлээд боломжийн гэх юм уу за дундаж мөнгө илгээдэг болоод Тэрэрэг өөрөөсөө илүүтэй яг нэг нийгэмлэгийн хандлыг эхлүүлэх анхны хандлагыг хийсэн нь нэгэн тийм боломжийн үнэр нэг юм шар байшинг түрэслээд за дотрых өрөөнүүдийг нь тохицуулаад өөрийнхөө гэр урлан болгоод за нэг өрөөндөө тухайн үеийн хаягтэр пост импрессионист уран зураачдын төлөөлөл болох гавган хэмэх зураачид гээтээ өрж авчираад за ингээд хамтдаа бүтээл лэ төрвж хамт одоо ажиллахаар болсон байт. За ингийн ингээд те Ван гог бүр нэлээдгүй сэтгэл гаргасан байгаа. За ямар сэтгэл гаргасан мэнхээр тэрээр бүр одоо хоёр ор худалдаж авахта өөртөө хамгийн муу ор юм тий. За нөгөө гогнт болохлээр хамгийн одоо тухайн үед арай илүү чанартай орийг авсан байгаа. За тэр үед биддээ одоо мэддэг яг энэ висент ван гог дүүдээ бичсэн цагтлууд хэмээх номын одоо cover буюу нүр одоо гаднах эле хавцсан дээр байгаа шар, наранцгийн зураг байгаа. Энэ наранцгийн зураг бол цурал юм монголын алтартай зургууд байдаг. За энэ зургийг говгэнд зөриулж гогны дотор тэр байрш хөрөөнийх нь ханыг нь чимгэх гэж бүрэн гэж байршуулж тавьснаас нь ямар их сэтгэл гаргасныг нь бид нар харж болно. За ингээд тэр хоёр маань хамттай уран бүтээлээ туурваа зааныг тодорхой хэмжээнд өвтэй наартай байсан боловч тэр хоёр маань муудаж эхлэнэ. За тэгэд Минийд талыг нь гогон химэг зураач ус тодорхой хэмжээнд яг энэ подкастыг бичлэх хүрээнд содлж үзсэн. За ингэж үзэхэд гогон бол ус өөрөө тийм ойлготой нөхөрл ер нь байгаг юм байна. За яг л байгаг үгээр гогон өөрөө а питофил буюу баг насны хөөхөд сонирхдаг ийм нөхөр ирсэн байна. За дэрэс нь тэмбүүтэй билгийн замын халдвар төвч нь энэ бүр нэлийн үеийн хүн чатанд орцсон нөхөр. За тэгээд одоо баг насны хөөхтүүдэд тэмбүү тараасан гэдэг бүр фактууд хүртэл сүлд нэг л энэ юм баталгаатай гадны мэдээллийн сайтуудаар хурдтал дурдугдж зургууд нь шүмжилт автчих яваж байгаа ийм юм зураач агаад. За тийм энэ асуудлаас нь болоод Вангог энэ хоёр маань хоорондоо таарч тохирох байлоод ер нь бол асуудал өрнөж эхэлж байгаа. За ингээд ганц бие эрэхтэй хүний амьдрал ер нь бол яг энэ ном дээрээс бас ойлгогдно. Ер нь яг хүн ингээд их нэртэд бол чадаагүй одоо ийм зураач, 68-р филосовтчдык ажиглаад байхад хэр ганц бие эрэхтэйчүүд илүүтэй одоо нэг бэлген замын халтур төвчнөр өвдсөн тохиолдол их байдаг. За Вангог маань хүртэл яг одоо сифилис буюу тий яг энэ тэмбүү тусчихсан тохиолдолд байга. За Фредерик Ницше хүртэл тий за тэмбүү тусчихсан. За яагаад вэ гэхээр тухайн яг Европын амьдралд энэ хүмүүс бол одоо ихнэр байхгүй. За тэгээд нацист хүтээ болж явах тийм хүмжээний одоо мөнг за тэгээд хүний одоо амьдралыг төвг болгох чинь би хүнд гай болно гэдэг Одоо бодолтой. Тэгээ тийм учраас биологийн хэрэгцээгээ хамгийн одоо зөв зохистойгаар бусад гай олохгүйгээр хангах арга нь бол ялдчихгүй имсийн хүрэлэн буюу янхны газар ороч үүршүүлэх байсан байна. За Вангог ч гэсэн өөр цагтalta энийг дэргэлзэнгүү хилдэг. За янхны газар очиж зурэг зурдах та тийдүгээр үйлчлүүлэх тохиолдлууд юу нэл байсан. За энэ дундаасаа Вангог манас бэлгэн сам халдвар төвч авч исэн байна. За ингээд төрөний гогон Вангог хоёр яг тэр шар байшнда амдардаг байх та нэг одоо бие өмлөгчд Вангог өрөө их татагдчих ер нь бол сайртай болсон байга. За ингээд нөгөө нэг Гогн гэдэг нөхөр бас тэр бие өмлөгчийг нь ер нь бол сонирхож тэр хоёрний илүүтэй хоорондоо нийлж тохироод яваад байсан. За ингээд нөгөө Гогнтэй жоохон маргантай тоорндоо таарахгүйсэн нөхцлөөдл нь улам хурцтаад тэр хоёр муудаад Гогн тэр шар байшингас явж байгаа. За ингээд явсны дараа а тайтман сэлж байгаа х тэ. Олон жил нойр хоолгүй, хоол онд муутай. Тэгээд бүхий л баг нийгмийн эсрэг гэр бүлийн ха эсрэг зөрчилдөн байж зураач болоод явж байгаа энэ хүн. За ингээд анд нөхрийн харилцаан дээр ийм том хагарал, дээрэс нь хайр сэтгэлнүг бүтгэхгүйгээр явж байгаа. За ингээд энэ сэтгэлцүүих бацуурал нь түүний хоб юугаар илэрсэн бэ гэхээр бидний сайн мэдих чихэ огтлж авсан байна. За ингээд чихээр преткэр тайрсан. За тайраад яасан бэ гэхээр нөгөө нэг бие үнэлгчийн газар явт байдаг. Нөгөө нэг ота янханда авааччих бүгж байгаа бэлэг гэдэг. За ингээд энэ явдлаас нь болоод тэрэр нилээдгүй их цус алдсан. За тэгээд 100% докторгүй гэдэг одоо байдлыг нь тухайн ойр ховийх нь олж хараад. За ингээд Вангок маань зэвсэгт имлэхт юу нь ал анхуудаа хөвцэн шалтгаан нь бол яг энэ чихээр тайрсанаас болоод хэлж явж байгаа. За энэ дээр ягхан баталгаатай биш нэг их сурвалж дээр юу гэж хэлсэн байсан бэ гэхээр Вангог жихэд таархдвал яг өвдөөгөө. Ягаад гэхээр нөө нэг тэмбүү өвчин чинь хүний зөөлөн ид мөгөөрс захын мэдрэлүүдийг өмтөөчдөг учраас ер нь бол тэгж өвдөөгөө гэдэг яг баримт байсан. Гэхдээ энд бол би нэг тийм итгэхгүй байгаа. За. За ингээд Вангогийн маань амьдрал ер нь нэлээ нэг жоохон юм гонгтай За бүрл одоо юм тогт төргөө бол чи ирж байгаа үе гарна. А гэхдээ энтэйгээ давхацад түүний уран бүтээлийн амьдралын хувьд бол хариу хамгийн их олон тоотой за бидний мэд байгаа хам шигтай бүтээлүүд төрөгдсөн онжилууд гарч илнэ. За Вангогийн төр амьдралтайга зурсан зургуудаас ганцхан ширхэг зэрэгцсэн гээд байгаа нөр айрлсдах улаан үзмний талбай юм шиг бас өсөн үзмний талбай хэмээх зураг нэг. Одоо гороолохөөрө Москвагийн Пошкин музейд байрладаг ийм зураг байхнаа. Тэгэхээр Тайд маань ингээд өөрөө Вангогийн оронд явах ингээд жоохон орлуулаад бодоод үзээрэй те. Яг өөрийнхөө мөрөөдлийг хөөгөөд ингээ уран зург хөөгөөд явж байгаа. За тэг өөрөө мөнгө олдохгүй. Дүун бүх мөнгөний илгээдэг. За ингээд хайр сэтгэл нь бүтэхгүй те. За хамтрын ажилдаг уран зураач нар нь ингээд хаяад явцдаг. Бас тэрсэлдэд таардаггүй. За энэ бүх зүйлс Вангогийн яг энэ сэтгэлзүн асуудал үүсгэдэг өөр гол төр өдөөгч нь болж өгсөн. За дээдэс нь Вангог өөрөө цахандаа битсэн баг. Бид нар бол дүү минэ. Удмын ийм хийх их өвчнө тест шүү. Тэгэхээр ойр ойрхон одоо салхинд гарч тийм ээ өөртөө анхаарч авахгүй бол энэ өвчин манас явхийн хэрэг сэдрэх магадлалтай шүү гэж өрнөс хэлж ирсэн удаатай байгаа юм. Тэрэс удамчлын шинжтэй өвчин байсан нь гэдэг асуулт юуныл үлдэнэ. За Вангог бол тухайн үедээ Рембрант хэмээх зураачиг бол ихэд хүндэлж хайрладаг байсан. За түүнёс гадна Японы зургийн арга барилтэй. За нөгөө Хокусай хэмээх Японы зурагч байдаг шүү дээ. Нэг ийм Фужи уулын дэргэд Фужи уулын одоо хэдэн дүр гэдэгч хүлээд зурга зурсан тийм Хокусайн зургуудад их дуртай. Тэ түүний хуулбар зургуудыг өөрийнхөө одоо өрөөнд их авч цуглуулдаг ийм хүн байсан баг. За таэд манд тэр Ван гогийн өөрийнхөө нөгөө нэг чихэт тарсны дараах а өөрөө өөригөө зурсан зургийн санаж агавал нэг ногоон болтой хармаалгатай чихэ бооцсон зураг байдаг. За тэр зурагны хойд хананд нэг Японы зураг байв. Тэгэхээр а Вангог манд Японы тэр зургуудад их дуртай байсан. Хожим үеийнх нь бүтээлүүдэд ч гэсэн Японы ургийн арга бариллууд их шингэсэн нь харагддаг. Гэхдээ хурлах судлаачнаар ернөс дүнсэн тохиолдлууд байга. За ингээд Вангогийн яг энэ сэтгцсийн асуудал яг юу байваа гэд өөрхийн нэг товчхон а тэдүүлээ одоо шагаагад харъя те. За ер нь бол 1880-1890 оны хооронд буюу нэг жил Вангог маань ер нь бол сэтгцэн имлэгт байсан. За гэхдээ энэ дээр таад маань одоо сэтгцэн имлэг гэдгээр бүур тийм амир хэцүү хату одоогийн юу гэдгийг нөө кинон дээр гардаг шиг те тийм шорон шиг юм гээж бүтэй ойлгоороо ер нь тосгоны хөдөө бөглүүд нутгийн сэтгцэн имлэг учраас илүү тийм гой байгальтай, гарденттай, салхинд гарч болдог за зураач нь хүртэл Вангог бишээ эсвэл имч нүртэл вангогийг зурага зурхайг нь зөвшөөрдөг. Тэг юм одоо сувл май гэдэг. Одоо тийм эрүүл газар байсан гэж. За ингээд бидрийн одоо багы хамгийн сайн мэддэг те. Одоо би ингээд юу гэдэг Facebook Instagram story харахлаар нэг зургийн дугааланд явж байгаа хүмүүсийг харахаар ингээд дандаа вангогийн но Starry Night хэрэг зургад шүү дээ те. Одод үтшгэд Starry Night-ийг зурж байгаа харагддаг. За гэхдээ энэ зургийг ванга горо сэтгцэн имлэгний цонхоор гадагшаа хар зурсан зураг байгаа. Тэгэхээр бидрийн өнгөнд талдаа ил харагдах цус ямар гоё сайхан хэдий ч цаана тэрхүү одоо уран зураг бүтэйл бүтсэн. За философичтой үг бол тэрхүү сэтгэлгээний арга барилуд одоо тэрхүү гоц од, санаа гаргасан тэр өрдөч нөхцөл тэр хүний тулсан амьдрал нөрөө ийм эмгэнэлт тэр сэтгцэн имлэгний цонхоор шүн нойр нөөр нурахгүй а бусад эргэн тойронд нь өв посуд өвчтнүүд орилж гахаж чал би биндигээ барьж аваа галзуурч ах тэр мөчөд зургтсан ийм зурэг байгаа шүү гэж. За тэгэхээр 2016 онд нэг сонирхолтой хурл болсон юм байна. Тэгээ ямар хурл болсон бэ гэхээр одоо Амстердамдх Вангогийн музей гэж би. За тэр музейд 35 одоо неврологч, сэтгэл засалч, сайк аналистууд цуглаад за Вангогийн бүхий л зурсан зураг түүний бичвэрүүд тэгээ ховийн тэмдэглэлүүдээс нь үнслээд Гангог ямар сэтгцийн асуудалтай байсан бэ? Сэтгэлзөө ямар одоо эмгэхтэй байсан бэ гэдгийг нь одоо гаргаж тооцох тийм конференц зөвхөн байгуулсан байна. За ингээд энэ конференц хирэнд нэгдүгüрт би одоо Монгол нэршлүүдийг нь яг одоо сайн хэлж мэдэхгүй учраас одоо сэтгэлзөө нэр томьёонд Монгол хэлнээ боолгоход стандартлагдсан боолгосон нэр томьёод байх учраас англиэр нь хэлчихэд тэр нь мэдэхгүй байх. Монголоор нь. За ер нь бол 1-дүгүрт bipolar disorder таа 2-дүгүрт borderline personality disorder 3-дүгүрт substance use disorder гэдэг ийм гурван төрлийн сэтгцийн өмгт байсан гэж одоо 2016 онд хийсэн тэр конференцын Хорлын үрдүнд гарсан юм байна. За ингээд Van Gogh-ийн амьдрал маань ер нь яг тэр сэтгцийн асуудлынх нь яг ийм дуугшилтхан энэ гурав байна гэж тэр тухайн Хорлын үрдүнд гаргажээ гэж За одоо ингээ бүгд өөрөө подкастын сүүл сгэр болцоо. За. Сүүл хэсэгтээ бүгд өөрөө Вангогийн амьдралын сүүлийн 2 сарын тухай ярилцсан аа. Хоёрхан сарын тухай. За, энэ хоёр сар бол өөрөө түүний маш алдартай, түүний зэрэгцсэн хамгийн өндөр үнээр зарцсан зураг зурсан. За, тэгээд учир нь үл ойлгогдох сэтгэлийн ганцрал, түүний өхөл гэд марш олон зүйл болсон юм хоёр сар байх. За, энэ Loving Vincent гэдэг кино одоо нэг уран зургуудаар бүтээсэн кино байгаа шүү дээ. Тэр киноны үйл явдлыл юу вэ? Яг нь Вангогийн амьдралын сүүлийн 2 сарын тухаг өгөх кино аа. За энэ кинон дээр та бүхэн маань бүгдийн тэлхэрнгөө сайхан үзэрэй. За би бол ерөөхдөө товч дүгнэд ярь чинь. За энэ 2 сарын хугацаанд Вангог маань ер нь бол аа бүтгэцэн юмчтэйгэ нileen одоо ойр дотн болж хооромдоо нileen найз нөхрийн хэмжээнд бейжсэн за гаш хэмээ хэмч байгаа. За энэ хэмч өөрө Вангогийг зураа зурхат нь дэмжиж за түүний а бүхэл асуудлуудыг нь ойлгож явж исэн. Гэхдээ Вангог өөрөө энэ өөрөөх хамгийн сүлийн хэмчийн тухайд захаандаа юу гэж утсан байхаг. Энэ надаас илүү багц сэтгцэн асуудалтай байхаа ягаадгүй кэр надтай ингэж хэвий юм шиг харьцаад байна гэж битсэн байгаа. За ингээд Вангогийн өхл өөрөө хойноосоо асар болон тамаг дэвшүүлсэн юм хөл болсон. За яасан юм гэхээр Вангог мөн өөрөө өөрийг хөвлийн тус газар аза зарим тохиолдолд цэежэн дэч гэдэг буудад за буудад ботуулсан чигээр алхаж ирээд өөрөө хаамдэржсэн тэр дим буудлынхаа өрөөнд хоёр хоногийн дараа нас барсан баг. За инээ энэ хоёр хоногийн хэн хугацаанд түүний эмчин нэрс ярилцсан, дүү нэрж ярилцсан. Гэхдээ хин ч яг Вангогийг авар хара хара хэмжээ аваагүй. Ягд үгээр Вангог өөрөө төний хийж чадах одоогийн багы хамгийн сайн зүйл нь энэ юм байна гэдгийгэ гээж бодсон байсан гэж. За ингээ Ван гогийн өхлийн шалтгааныг өөр хэн буудсан гэдэг ч юм уу тэрээр өөрөөгөө буудааг уухаа ямар нэг гадны хүчин зүйл байсан байх гэдэг боловч. За тэр Loving Vincent гэдэг киног та яд манал үзэх юм бол түүний өхлийн шалтгаан юу вэ гэхээр за нөгөө нэг Ван гогийг насан турш та одоо эдгэр захааны эзэн болох тёо маань өөрөө бас тэмбүү тусцсан. Тэгээ тэмбүүгийн 3 дахь үе шат боيو бүр ноо захааны мэдрэлүүд нэрлэад Аянг санаа нь хямраад хараа нь муудаад эхэлсэн. За ийм хүнд үйтэй байна гэдгийг нь тё ахта хилээгүй. Одоо да гítэл нөгөө нэг гашээ химих юм чинь аваачаад Вангог дууралсандаа чиний над насаараа урлаг хөөж явсан амьдралын чинь гайн дүүт чинь ингэж гарч байгаа юм. Чиний өнөөдрийнх үртэл ингэж болох болохгүй зураг зурч тэ одоо хоёрын хооронд амьдрал чинь аин дүүч нь ингэж тэмбүүгээр өгч байгаа юм гэж хэлсэн. За энэ үед нөгөө нэг өөрөө өстгдсэний асуудалтай байсан. Дээрээс нь хүч нөө зорж зүдрээд би инж тааруу хоол унд муутай явсан Вангогийн мань дотор бол маш хөчтэй цохилт болоод за энэ ньс болоод би өөрөө багы дүүдэ дараалсаар хагаад дүү маань сайхан амьд чадахгүй ясараад ийм болчлоо гэдэг тэр ачаага дийллгүйгээр өөрөөөө амина орлосон гэдэг тим тайлбарыг бол тэр каноны ер нь бол дүгэл дүгнөө тайд манд заавал үзэрээ тэр бол үнэхээр гайхалтай бүтээл шүү. А энэ дээр нэмж хэлэхэд Ван гогийн манд яг тэр насан туршид нь үүсчихсэн сэтгэлийн нэг дарамтыг тайд манд яг өөрснөрөө төсөөлөд үзэрээ тэрний үүн гэхээр насаараа дүүчин ингээд чамд те түрээс чинь мөнг хоолны чинь мөнг бодгын чинь мөнг биений чинь мөнг өгөөд байгаа хэрнээ нэг ч зураг нь зарагдахгүйгээр 10 жил болчихж байгаа хэвгүй аим шигтэй Энэ бүртэ Вангог сүүлрүүгээ бөр цаханда битсэн ба би өөрөө зэрэгт явдсан юм билээ. Зэрэгт яваад явх юм бол Атагла цалента юмдаа яраа дээр намайг авах болов гэх зэргээр бичжээснэ харах юм бол тэрээр сүүлрүүгээ баага аргаа бараад уран зурга урт зөн ядах тал руу 19 дэх жилдээ 10 дахь жилдээ орж истэн харагдчихжээ. За ингээд Вангог маань харамсалтайгаар надсан нацсан эцэлэн. Тэр энэ номын туршид Вангог ус ингээд харахад өөрийнхөө зурсан зарим зургуудыг шууд тэр дороо одо хүнд билгэлчж байгаа. Юг зүгээр шуудмчаа зураал шуудмчтай билгэлээ л тээ. Одоо өөр яг тэр хүнийг зурснаа тэр хүнд сэтгэлнөдлөө бийлждэг. Нөгөө хүн инээх хүмүүд хөөх миний зургийг авсан хүмүүс инээจีน гэдгээсээ хурдтай тэр хүн цадаж сэтгэл нь үег болж явж исэн ийм одоо үйт тайгаас гадна гайхалтай юм шигтэй мэдхгүй. Нэгэн нисгэг бол үг одоо мохордож тээ. Яг үг бол жолдох бах. За тэгэхээр Вангогийн гооరుగులు хороож нас орсны дараа түүний дүү Тёман бас 6 сарын дараа өөрийгөө амиа хорлоод нас барна. За энэ нас орсон шалтгаан нь түүний тэмбүүвчний хүндрэлтэй ч бас холбож тайлбарлагдаж байгаа юм байна. За энэ Тёман болохлээр нэг хүүтэй. Тэгэхэд ном ёсны дагвуу болохлээр Вангогийн өнөөх үн ихтэй хэдэн мянган зургийн маань өв ёсны зааламжлагч маань Тёгийн хүү болж тарчих. Тэгэ Тёгийн хүү нэлх ухраас Юрэхэд чөнгө ихнэр одоо ёо гэж очилอาดага тэр имэгтэй бүхий л дүүгийнхаа нөхрийнхаа болоод нөхрийнхаа ахын уран зураг зэгтлийн өв түн дээр ирж байгаа. За энэ имэгтэн тухай бүр бүхэл бүтэн кинонууд би а бүтэн тустай гарсан номууд би тайд манд сонирхоод харах юм бол байга. За ингэдэг Товч судлаад үзвэл энэ эмэгтэй бол Ван гогийг алдартай болоход нөлөөлсөн хамгийн чухал хүмүүсийн нэг бүр хамгийн чухал хүмүүсийн нэг. Яасан бэ гэхээр нөгөө нэг нөхөр нас орсон дараа нэг гэр бүлийнхэн хэлсэн штэ. Чи одоо надад хэрэггүй хогноода гаргаж хаяач ээ. Наад ахыхын зурггээд байгаа надад хинч авдаггүй те. Ийм юм ямар гэр хорогод үргэцсэн байх. Чи одоо буцаж тэрхэмдээ буц гэдэг шиг аавэжтэйгээ ирээд амдрэчээ гэхэд тэс зөрүүлэтлээд үгвэ. Вангог бол алдалтаа зураач байсан. Түүнийг нэв төо мэддэг байсан. Энэ хоёрын энэ одоо дотнын ахдуугийн харилцаа, энэ их уран бүтээлийн ариун одоо уурхайг би цаашаа дамжуулна гэдэг ажлыг энэ эмхтээ бодцолч хийж ич Вангогийн бүтээлүүд тоон үед дэлхийг нэг тарж алдартай болж явсан байна. За ингээд энэ эмхтээ бол үнэхээр гайхалтай яг л одоо нөгөө нэг өөрт нь хөвд тавлан гэх юм үү те тохиолоор учирсан даалгаврыг ёсчлон биелүүлсэн ийм гайхалтай юм хэрэгтэй байна. Энэ хүн байххааг үзсэн бол өнөөдөр бидний мэдөх томоохон алдарттай зургууд одоо бидрийн үед гар дамжиж ирээч үүгүү ч олдртаа болооч үүгүү ч гэдэг нөр маш том асуултын тэмдэг болчих хойрхойсан хаа гэж. За ингээд Ван гогийн хамгийн алдартай өндөр өнөр зэрэгт зургуудын нэг бол түрүүний нэг кашаа химих өөрг өмтлжсэн сүлийнхэн эмчиг зурсан зураг нь 1990 онд 82 сая доллар буюу өнөөдрийн үнэхээр 160 сая доллар хэрч монгол мөнгөөр баг 500 га тэрбум төгрөгийн үн хөрж зарагдсан бав. Тэгэхээр эндээс ямар өөрөө амдрал ахуйда ахуй цахта авч чадаагүй тэр алдар гавьян хочуудаж ирдэг юм бэ? Вангог ганцхан удаа ч гсэн өөрийнх нь зураг ийм алдартай болсныг мэдчихсэн бол гэдэг тим харуулсан гуниг одоо хүний сэжиг дотор яалтчих ө төрнөө. Тэр энэ подкастын төсгөл таадтай яг энэ өнөөдөр миний авт одоо ингэж мэдэрч авсан мэдрэмжүүдийн хамгийн нэг том зүйл нь бид нэр өөрснийхөө мөрөөдлийн төлөө ингэж ягж авч байна уу. Одоо хор 2 ертөнц гадна талаас бидрийг асар их гомдоож хэцүү зүйлс болж байгаа ч гэсэн бид хор 2 ертөнцийн энгийн ахуй гоо сайхныг олж харах нүдэд тоорсонд даруулод байгаа юм шийдтээ тэрийгэ эргэж харах стан болов гэдэг бодол хамгийн ихэнд яалтжих юм аргагүй төрсөн. За ингээд банган зургаар нь биш түүний хувийн амьдрал, түүний оюун санаа сэтгэлгээ тэрээр юуг төвчөж, юу бүтээдэг байсан бэ? Тэрээр юг хүлцэж, юг уралдаг байсан бэ гэдгийг эдгээр номноос энэ хүү бүтээлээс харъя болохоор айла. За ингээд энэ удаагийнхаа дугаарыг ингээд өндөрлөе. Дараагийн дугаараараа бүгдээрээ хамтдаа уулзцай. Баярлалаа.